За цөмөрөө тэгээд курсийнхаа мэддэг хүмүүс рүү яриад хэл хөргөцгээе. Тэх үү? Сайн байна уу? Амгаахыг нахам 1997 онд төгссөн. Курсийн жиг нуран чимэг байна. Гамбраа байна. Эргэх цагийн аяст Элен өвий андууд минь Эмчин сайхан өргөөнийхөө Эвийн алтан гагнаас минь Нэгэн ангийн андууд минь Нэнжин сэтгэлтэй эмчин ор минь Үй, үйийн нөхөд минь Үйлсэн нариухаа Эмчин ор минь Хөлрөө цагийн уртад Өвий найзууд минь Угаас сайхан сургуулийн ха Учгийн нэгэн хэлхээс минь Нэгэн өмий найзууд минь Нинжин сэтгэлтэй эмчин ор минь Үй, үй нөхөд минь Үйлсэн нариуга Эмчин ор минь Үсээ Сэн чи бас би үргэлж дардам байгаагүй чиний бас миний амдрал үхдэн дэрдин тулаан ядгдсан бас ясан өнөө мөхөд үргэлж дээх ариун үйлсэн тасрахгүй Хагцан өвий нөхөд минь Хамгаас ирхэн мүйсэн хэ Хатан зоригт баатрууд минь Нэгэн өмий найзууд минь Нинжин сэтгэлтэй эмчин ор минь Үй, үй нөхөд минь Үйлсэн нариухан Эмчин ор минь Мартын зүтгэсэн чи бас би Үргэж дардам байгаагүй Чиний бас миний дэмдрал Үхүдэн дэдин тузан Ядрэдсэн бас ясэн Өнөм үхөд үргэлж илдэг Ариун үйлсэн тасрахгүй Some bus, yes, sir.